Шавансийнхөө. Удахгүй бүр өсөн 2 3 мянган төгрөг болж магадгүй. Аваасан үнэтэй цуу чи юу хөө? Би тэгэхээр насаараа зөвлөсөн 1000 төгрөг өчигөө дүүчгүй оцох нь дээ хөө. Үр хүүхэд чинь гэхдээ орох орондоо ooч хаягтай үлдэнэ шүү дээ хөө. Сайн бод хөө. За. Авъя хөө. Ийм юм бэ чи. Яасан эл хол авч явж байгаа юм бэ чи чинь? Мә, энэ түлхүүр чинь. За, тэгээд авсан өгсөн үнэ цэнтэй байх болтугай. Тэрийг харж андаа. Аа, ямар хөнгө. Би хэзээ ч ийм хүн харж байгаагүй юм байна. Чи энийг хаанаас олсон юм? Арай мафийн хүмүүстэй нийлж байгаад банк дээр нь юм биш үү? Үгүй ээ. Араасаа 99 баахан тэрхүү авчираад тэрийг зах дээр зараад зөндөө мөнгөтэй болоод найзтайгаа шоудаад тасарсан багт нь германаас нь давчихсан. Тэгвэл хоёулын хувьд сийгээд л та. Тэгэл та. Тэгэхээр бууцны цуцаарыг. Өнөөдөр зөвхөн мөнгийг цацъя. Энэ мянган төгрөг чи яасан өргөдөж дуустах юм бэ? Өдөржингөө сийгаад бууз идлээ, көг идлээ. Цэг ондуулаа. Яагаад очооч? Аа, миний германаас мөнгө олох юм намайг яг туслана. Орчиж. Ээж ч гэсэн мөнгөтэй байгааг харуул шууд будааг шашны залгуур хайгаад эхэлнэ. Хоёулаа тэгвэл энд орхиод явъя дөө. Уучлаарай, мөнгө. Үнэхээр уучлаарай, мөнгө. Чи өөрөө тусаагүй шүү. Аа. Найз охины маань төрсөн өдөр байгаад байдаг. Надад 1000 төгрөг байгаад байдаг. Ямар ч юм те. Оо, сайн эгчин дүү. Сарнай хэд байна? 1000 төгрөг миний дүү. Ямар аймаар үнэтэй юм бэ? За, тэгвэл 1002-ыг аваа. Талх 500 сарнай 1000 байт юм бэ? За, гурвыг аваа мэ. Баярлалаа чи. Нэг ч байхгүй шүү. Монгол мөнгөндөө ингэж хандаж болдоггүй юм даа. 1000 төгрөгөөр чи юу зогсож байгаа? Ээ, харин юу хийхээ бодоол зогсож байна. За, дэлгүүр орлоо гэж үү авах юм байхгүй. Нэг ч надад хүрэхгүй. Хүнд бэлгээр авахгүй. Автобусанд юм байна даа. Үгүй, тэгж хэлж болохгүй шүү. Наад мөнгөөр зөндөө олон юм авч болно. Жишээ нь машин. Аа? Яаж? Grand Systems компани сангийн яамны тусгай зөвшөөрлөлтөөр технологи суурилсан олон улсын жишигт нийцсэн сугалааг зохион байгуулж байгаа. Өнөөдөр 1000 төгрөг машин байтугай маа ч авч хүрэхгүй. Харин санхүүд дарамт учруулахгүйгээр 1000 төгрөгөөр азаа үзэж өндөр шагнал авах боломжтой. Азаа үзээд iPhone автомашин авах боломжийг Grand Systems бидэнд олгож байгаа. Энэ сугалаанд оролцох маш амархан. Grand Латуу цэгийн веб хуудас руу ороод өөрийн утасны дугаараа оруулж 1000 төгрөгөө төлөхөд л болно. Ингээд чиний утас руу сугалааны код. Сугалааны тохирол явагдаж сугалааны машинаас тоонуудтай бөмбөлгнүүд гарч ирнэ. Сугалааны машинаас гарч ирсэн бөмбөлгийн тоо оролцогчийн сугалааны кодтой тохирч ивэл iPhone 16 Pro автомашин эсвэл бэлэн мөнгө хожино гэсэн үг. Лаж хастай. Лаж шүү дээ. Хаа бол өөлөх зүйлийн нэгэн. Тэр уран бичлэгийн залуу гоцгонтон гэж дуудагддаг бөгөөд кул байдал гаднах төрхөөрөө хүн болгоныг татдаг. Эрчүүд нь түүнийг хүндэлсэн нүдээр, эмэгтэйчүүд нь биширсэн нүдээр хардаг. Тэгвэл асуудал юунд байгаа юм гэж үү? Хаандаа энэ бүхний алийг нь ч мэддэггүйд л байна. Цаа чинь бүх хүн өөрийг нь үзэн яддаг гэж боддог за. Биширч байгаа хүмүүсийг дайсагнаж байна. Гөлөрч байгаа хүмүүсийг цахилдаж байна. Магтаж байгаа хүмүүсийг муулж байна. Нөхөрлөх гэсэн хүмүүсийг дээрлэж байна гэж ойлгодог. Тэр энэ бүх гай зовлонгоо тэсэж чадах болов уу? Мэдрэмжгүй байна гэдэг хэцүү ч юм аа даа. Хэрхэн маш амархан дататай болох вэ? Энэ их амархан. Mobicom маань шагналтай код гээд дататай супер шагналтай урамшуулал зарласан юм байна. Эхлээд Mobicom аппликейшний шагналтай код баннер дээр дар. Дараа нь урилгын код хэсэгт хүссэн кодоо зохиож найз руугаа илгээ. Харин найз чиний урилгын кодыг ашиглаж багцаа дараа төлбөрт юм уу? Хосолсон төлбөрт багц руу ахиулвал чи 5 ГБ. Найз чинь 15 ГБ дататай болно гэж бод доо. А 14-өөс 29 насныхан байвал залууст зориулсан B+ руу багцаа ахиулаарай. 4 spots, 1 hill.